Даран дардстай элэг нэгт ахан дүүс та бүхэндээ их эзэн Чингис хааны мэндэлсний 863 жилийн ой мэнд Монголын бахархалт өдрийн мэндийг өргөн өргөн дэвшүүлье. Хурэ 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 хурэ. За манай Мөнх Тэнгэрийн өрс нэвтрүүлгийн маань тэргүүн дуугаар Чингис хааны талбайгаас эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн сонор юугаа милааж, мэлний юугаан баясгаж, тухлан сууж саатан сойрхноо. Аа, мөн ямар өдөр байгаа илээ? Өнөөдөр ч одоо тий эзэн Чингис хааны мэндэлсний 863 Үнтэй сайхан үлжиж байна уу? мэндийг одоо өргөе. Сайхан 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 үлжиж байна. үлжиж байна. За ажил сайн. Ажил үйл өөдөө бүтэмжтэй сайхан уу хоёр дүүгийн. Аа сайхан. За урлагийн ажил дардан сайхан өөдөө дэвжиж байна уу? Оо сайн. За. За би одоо та бүхэндээ гоё асуулт асуунаа. За та бүхэн маань одоо өнөөдөр ямар өдөр лээ? Эзэн Чингис хааны маань мэндэлсэн 863 жилийн мэдж байгаа тий. Байх тий. Монгол бахархлын өдөр. Тий. За эзэн Чингис хааны маань одоо зүүн баруун талд байгаа энэ хаадуудыг нэрийг нь нэг нэрлэж өгөөч ээ. За Чингис хааны Түүхийг асууя. хоёр талд чинь. За, Зүүн сууж талд нь за ямар хаан заларч байна? За зүүн талд нь Хувлай хаан гэдэг хаан. Хувлай хаан. За баруун талд нь би дараа нь Баруун талд нь- хариултыг хэлье. Баруун талд нь бас Чингисийн өгөөдэй хаан. Чингисийн өгөөд аан чинь урт хүүгэн тий? За боди боди боди. За зөв баха баг. Тэгтээ буруу байлаа, удлаа за зөв байлаа. Баяр хүргэе. Монголын түүхийг үнэхээр сайн Тийм баха. мэддэг гой гэр бүлийн хосууд байна. За баатруудыг мэдэх үү? Миний хоёр дөө. За Баатрын бол өстой мэдэхгүй юм. Тийм үү. Хоёр хаан хоёр хааныг бол мэдэж байна. За баатруудыг би дараа та бүхэндээ хэлж өгнө. Тэр жич хэлж өгнө заяа. За. За өнөөдөр бид хоёрыг урьсан учирч андсан гэвэл бид нар одоо Монголын үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе, Монгол хүнээ дэмжиж, одоо мөнгөний урсгалыг гадагшаа гаргах биш, монголчуудаа дэмжиж, дотогшооно мөнгө урсгалыг оруулъя гэж зорж байгаа юм эх оронч хүмүүлэг үүст монголчуудын мөрөөдлийн илч бүлгэмээс энэ ажлыг санаачилж явуулж байгаа юм. За за за. Та бүхний сэтгэл зүрхэнд эх орондноо гэсэн, эх оронч гэсэн сэтгэл байна уу? Өө байлгүй яах вэ? Монгол хүн болгоны дотор л одоо тэгэл монголчууд эх орноо гэсэн, ард түмнээ гэсэн одоо үндэсний одоо ийм өв соёлоо гэсэн маш одоо том сэтгэхгүй ухаан бол хүн бүрийн дотор явдаг гэж боддог шүү дээ. Бид хоёр ч сайн адилхан тийм бодолтой явдаг. Гадаад дотоод дээр хэр аялж исэн бэ? Өө явж исэн явж исэн. Тэр ч одоо Вьетнам нэг явсан. Бээжингээр хоёлаас Тий. яг нэг тархаас өмнө Бээжингээр явсан тий. Тан сар шпаа явсан. Солонгосоор бас явж исэн. Солонгосоор явсан. Нөө би өөрөө Солонгосоор баясан. За оюун чулуу дүүгийн маань хувьд Солонгос хэдэн жил болсон бэ? Би Солонгос 11 жил. Ааха. Тэгээд маань ирээд тагаа ажиллаад хоёр хүүхдтэйгээ За миний дүү Солонгост ингээд байх хугацаанд эх орноо хэр санаж битгэрч исэн бэ? Ээж аавыгаа эх орноо тэ одоо энэ хамаатай садангааг хэр санаж исэн бэ? Сэтгэл зүрхэнд яг юу байсан бэ? саналгүй байх үү ер нь бол За бүгдээрээ манай нэвтрүүлгийн тэргүүн дугаарт бид бүгдийн уран оролцуулж буй Монголдо үйлдвэрлэгч бүсгүйчүүдийнхээ ажлын өргөөг зорин очицгоё. За Та бүгд минь одоохондоо мэдэхгүй байгаа тий. Аа. Ямар одоо Монголдо үйлдвэрлэгч бүсгүйчүүдээр очих гэж байгаа, ямар үйл хийдэг, ямар үйл ажиллагаа явуулдгийг мэдэхгүй байгаа учраас одоохондоо онцлог таавар хэвээр байгаа шүү. За гэдэг. Явцгаах уу? Тэгээ явцгаая. За морь явно уу? Үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжицгээе. Монгол улс Мандан Бадраг. За сайн байцгаана уу? Сайн. За ажлууд нь сайн байцгаана уу? Энэ өдөр ямар амгалан байлгая? Үйл уран болгоё. За өстой үйл уран болгоё. явъя. За ажиллаа. Яг ажиллаа хийж Ямар гоё малгай яг дунд нь ороод ирлээ шүү дээ, тийм ээ. Ауу нөөц та. За манайхан хоорондоо сайхан танилцаарай, алдар нэрээ солилцоорой. За, сайн байна уу? Намайг мөнгө тэнгэр гэдгээ. Мөнх цай тий. Сайн байна уу? Оюун чухал тий. За, сайн байна уу? Тий. Малгай Гээ. Тий. За, сайн Сайн байна. байна уу? Сайн За сарцсан ямар гоё юм бэ? Ямар гоё. Сайн байна уу? Сайн байна уу? За, энэ чи ямар айхтар уран гоё газараас ороод ирээ. Ямар уран хүмүүс дээр бас ороод ирээ. Аа тийш. Үүлээ урлаад хамтраад ажилладаг хүмүүс юм да. Саналыг тэр сараг чартлаа. Тэр санал. За. Шүү дээ. Бүгдээ урлаад суцгаж байна. Ямар гоё. За манай саран цэцэг эгч маань яг ямар үйл уралж байна? Зочдтой танилцуулаач. Аа за би одоо энэ нөгөө нэг аягны уутай. Аягны уутай. Манай хэн утаа нэрчийн одоо малгай хийх аягны уутай. Үзэж байгаа хүмүүс багад тавхас тулдаад аяг. Одоо сүүлийн үед бол хүмүүс тэр аядаг хийдэг байсан байх тийм. Одоо бол ингээд том том аяга арал хоол идэдэг. Тэр үе ингэж хөлдөө цогцолтоод хийдэг байсан. Тэр тэр баг багаар хийдэг байсан. Тэгээд ингээд бас нэг талдаа ингээд гангараа болчтой тийм. Ийм байгаа даа. Энэ аяг Манай дүүд нэг зүйлүүд үзүүлээч. тий. Болох уу? Одоо бэлэн байна. Танд өөр бэлэн. Наач бол бэлэн болсон. Доорохгүй гэсэн. Аа шахуурга гэдэг Тий юм шахуур. Тий тэг шахуур хараа. Монгол нэрсэн дээр яхаар зөрч авч чадсан юм аа. Аа ингээд зөрчнөө Оо, тийм байгальтай Монгол ухаан тийм. Одоо гоё. Дээр үуч байгаа халаас гэж байдаг гэсэн шүү дээ. Ийм байгаа. Тэгээд энэ өнгөөрөө бид Малгайтайгаа хослуулчих болох юм байна да. Тэгээ малгайтайгаа зуртуулж Байгаа болох ч юм юм уу, байна. Одоо ингээд үндэсний тэгээд хувцаар зуртуулж болох юм байна. Одоо энэ минь бол одоо чулуу байх юм байна тий. чулуу одоо За миний энэ эгч болохоор ямар урлам гэж байна? За энэ бол энгийн Монгол дээл. Давч хэлбийг хадж байна. Ингээд дүүрч байгаа. За, дээлний захиалга их байна. Байна. Тэгэл байгаа тий. Тэр юу? Зүгээр соёмбон соёмбон байна. Аа, Далбаа. Сая манай ах их чор Солонгосоос ирсэн. Тэгээд ирээд энэ төрийн далбаагаа авах гал хайгаал одоо хаанаас авдан ч мэдэхгүй яваал. Тэгээ сүүлдээ нэг интернетээс хайгаал нэг одоо нөгөө хужаагаас л орж ирсэн л нэг тийм аваад явсан л та. Тэгээс энэ төрийн далбаагаа бас ингээд өөртөө хийгээд юм одоо маш их гайхалтай гоё юм байна. Энэ бас бэлэн болсон. Аа за. Би надад бэлгэлсэн. Намайг нөгөө төрийн далбайг дандаа авч явдаг Одоо болохоор тэгээд арзмаар бол бүр энэс ч том их хийл гэж болох Байна байна. Харьцаа Тийм ээ, төрийн тийм ээ. далбааны харьцаа гэж байгаа. Аа, за. за. зузаан нэмгэн гэж байгаа. Энэ бол тэрнээс зузаан их гоё гоё далбаа шүү дээ. Биетэй. Тэг биетэй. Энэ яг хаа дайлан. Одоо бүр ингээд хүн хүсвэл энэс ч том их хийж өгч Болно, болно. тий. Томч болох юм жижиг. Манай гадаадд байдаг монголчууд бол одоо их сайхан том том төрийн далбаагаа сайхан гэрийнхээ хоймор залаад Метр дальта гэж харьцаа байгаа. Наач болохоор метр хурь ингээд 40-тэй байдаг баха. Гоёлынх, энгийнх гэж байдаг юм лээ тий. Үнэ. Байгаа. Сая бас орж ирээд нөө ихчийн нөө хийж байгаа дээдлийнх нь юунаас бас юу болгоод үзэглэн болгоод бас ингээд өмссөн юм тий. аа тий энэ их ч одоо энийг бас энэ дээлэг талаар ингээд энэ бас захиал. Эднэр бас их гоё харагдлаа. Тий. Би тэгээд талбай дээр очиж бичлэг ихтэй аваачиж өгсөн. Тий, өвмөц загварлаг харагдлаа. Үнэхээр гоё юм байна. Энэ бол ямар ч энэ бас их насныхан гоё юу шүү тий. Тийм байна. Энэ өстой гоё загвар тий. Талбай дээр сая уулзахдаа миний өмссөн байсан загвар шүү. Аа, Тийм үү. ээ, Оо тий. зөө зөө. Өстой гоё юм байна. Ээл юм юм Эднэр хийж гоё байна да. шилдэг юм байна. Апс магион ингэж байна. Бас залуу охтууд чинь офис дээр ингээд бас Тийм ээ. өг соёлоо. Тий. Одоо та нэг бол өөрөө цохоо. Аа миний явуулсан юм байна. Юу чи хоргоо юу? Хоргоо. Хоргоогоор ингэж хэмжээ гэж. Битүү дээр нарийн байх тийм ээ. Тий. Хоргоогоор их хэмжээ юм шиг. Гоё харагдав. Углаа углаанаас шалтгаалаад Байна. Энгийн зүгээр ингээ 3 инчтэй, 5 инчтэй янз янз аа. Энэ одоо бас эмэгтэй хүн болж ирсэн байгаа юм. Аа тийм ихтэй. Нэрээс ч бас өөр юм. болохоор ихтэй малгай нь энэ хоёр буулг нь болохоор эмэгтэй малгай. Одоо энэ болохоор энд орно. Энд дөнгөж сапингийн зангидаж эхэлж байна. Сампингийн тогтоож эхэлж байна. Басахгүй юм. Нэг бүлийн хос малгай гэсэн үг үү? Малгай юм хэр хугацаанд хийж дуусгах чинь бэ? Одоо дуусгах чинь. Энэ малгай болохоор 7 хоног гардаг. 7 хоног гардаг. Юу Хатаалт нь 3 хоног, тэгээд чимэглэлт нь 2 хоног гэж үзэхэд би 2 хоногийн юутай өгдөг. Запастай өгдөг. Захиалгыг авдаг. За энэ болохоор хатан малгааны маань орой явж байна. Энэ болохоор Японы NHK телевизээр гарах малгай байна. Одоо их аваргын маань зодог тайлтанд тайлтынх нь одоо үсийг нь авах хүн маань хүндэтгэлийн малгайгаа надаас захиалсан. Хүндэтгэлийн тийм маш том ёслолын үйл ажиллагаанд оролцсон гэхээр өвөр Монгол захиалгаар хийгдэж байгаа. За. Залаагаа юу? Малгайтайгаа цуг хийж байгаа юм зүгээр дан залаа. Таваа шүү мал хэлсэн. Малчин дүн байх юм дээ тийм ээ. Бас л их холоос л захиалж байгаа. Энэ болохоор зөвхөн зүгээр энгийн дуучин залаа. Аа зөө. Манай өвөр монголчууд бас манай монголчуудаас илүү их соёлоо их. Манай монголчууд шүү. Би энэ залаагаа дээр үеэсээ бол улаан залаатай гэдэг ямар ч хатгамлгүй хийдэг гэсэн. Орчин үед болохоор би нэг хүмүүсийнхээ захиалгын дагуу, сонирхлын дагуу Монгол бичигтэй өөрсдийн гэсэн нөгөө нэг дөрвөн хүчтэй байна. Юугаар зураг төсөлтэй болохоор өөрсдийнхөөрөө захиалж байгаа болохоор нь хийж байгаа. Энэ дөрвөн хүчтэнтэй. Энэ одоо энэ морины ихлийг болохоор яг хуу зүгээр ингээ машинд юу яаж байгаад ингэж хатгамал гарах уу эсвэл өөрсдөө ингэж хатгамал гэж байна. Машинаар гаргах л та. Гараар янз нэлээ янзын уд гарч ирж байна уу? Гараар нөгөө зүү орох дараа бүр юу Сүхбаатарын дээр ганга. Сүхбаатар аймгийн дарга дээр ганга. Тэгээд Шилийн богд гэж байна. Монгол улс гэж байна. Адуучин, Хиймэр. Зөө. Одоо энэ залаа бол янз бүрээр бас ингэ гардаг шүү тийм ээ. Хатанга энэ хатны зураг болох нь хатан малган дээрээ хийчдэг. Дээр ганга юу болсон юм шиг. Залуу улстай янз бүрээр. Энэ арга малгай дээр одоо тийм улаан бөгөөд юм хөх юм залаа орж ирсэн байна шүү дээ. Тэнгүүтээ хөх залаа. Монгол улс гэсэн. Мэдний бүхийн зурагтай юм байна. За Монгол улсын харъя да минь да. Та нар нөгөө захиур төмөр гардаг тунгалаг тамир үзсэн тий? Тэр залаа налга болчлоо гэдэг нөгөө залааны хэрэгээр очдог ахаа намайг бодорой гэд. Тэгэхээр залаа минь бас маш хүндэтгэлийн хэрэгсэл болтой. Хичээндөө нэг юуг нь тайлбарлаад өгч учирч чадсан юм. Залаа болохоор хоёр ширхэг байдаг. Залаа маань эр зориг, эрх чөлөө гэж яддаг. Монголчууд юм аа. Одоо эр бэлэгдсэн. Тэгээ хоёр залаатай юм шиг. Хүмүүс малгайгаа өнгө өнгөөр хийж байгаа болохоор өнгө өнгөөр хийгээд одоо ер нь өөрийнх нь ард малгааны маань үндсэн өнгө нь болохоор хөх булга улаан орой байдаг. А хүмүүс болохоор янз янзын өнгөөр хийж байгаа. Дээлтэйгээ мэлдээ ослоо. Орчин үеийн бол янз бүр болж байна тий. Ардлынхаа хоёр улаан залаагаа бүр цэнхэр хөх цэнхрээр ч хийлгэж байгаа гэсэн. Илүү гоё харагдаж байна гэдэг. Энэ болохоор адуучин гэсэн бичиг байна. Манай адуучин залуучууд маш их авч байгаа. Маш олон адуучин дүүрэгтэй болсон. Яг үндсэн юу нь бол улаан цэнхэр тийм ээ ард малгааны өнгө нь бол. Манай пэйж та нараараа гангардаг шүү. Гоё зураг бичлэгээ явуулаарай гэхээр маш гоё гоё зураг бичлэг. Пэйжийнхаа нэрийг хэлж өгөөч. Манай пэйжийн маань нэр болохоор ард химэр малгай. Та нар минь дагаарай. Маш олон дагагчтай баярлалаа. За тийм. Одоо энэ хөө хэдүүлээ гоё энэ хэдийнхаа уралсан бүтээлүүдээс өмсч үзээд бас энэ үзэгчтэй сонирхол. За тэгээд юм байна. Тэгээд. Оо за. Бэлэг барихаар аваад ирсэн. Аа би ерөөсөө миний дурсамж дурсал юунаас үлддэг вэ те? Бид нэг яриа үлдэхгүй. Тэр ингээд уг бичлэг үлддэг байгаа те. Тэгээ аав ээжээрээ гарахаар миний аав ээж үндэсний үйлдвэрлэлээ ингээд хөгжүүлэхэд хувь нэмэр оруулсан шүү. Миний аав ээж Монгол улсаа те нэг ч гэсэн хувь нэмэр оруулахад буян хийсэн хүмүүс шүү гэж урсаж аваа. Өстой гоё гарсан. За баярлалаа. Баярлалаа. Гоё төрийн талбайгаа барьж байгаа эзэн Чингис хааныхаа талбай дээр өстой гоё дурсгалтай зурагтай боллоо да. За баяр хүргэе. Баярлалаа. Анхны хувь нэмэр оруулагч. Шууд хоёр маань. За ингээд нөө үндэсний үйлдвэрлэгч гурван эгчийнхаа хийдэг дээл, малгай, за энэ арины урд гурыг ингээд сайхан өмсөөд яг өөрсдийнх нь одоо энэ бүтээлүүдээс нь одоо ингээд үүссэн байна. Тэгээд гоё сэтгэлтэй гоё ч харагдаж байна сая бас өөрсдөө их гоё гоёор бодлоо. Тэгээд гавь ихтэй дахин дахин бас амжилтыг хүсье. Их сайхан байна. За та хэдийнхэн бас ажил энэ сайхан бас үйлдэл танилцлаа. Та хэд маань бас олон олон бас сайхан үйлчлүүлэгчд ирж одоо үндснийхээ үйлдвэрлэлийг, үндснийхээ брендийг ингэж бас гоё дэмжих болтугай гэж сайхан хэлдэг. Хэдүүлээ дараагийнхаа газар руу одоо нэг сайхан хоол Монгол хоолоо идцгээе гэж бас бодож байна. Тий, их ноёд гэдэг ресторан руу хэдүүлээ хамтдаа бас гоё орж хоол идцгээе гэж бодож байна. За тэгээ манай үйлчин бүсгүйчүүд их ноёд энэ гоё зоогт урьж байгаа та бүгдээ. За бүсгүйчүүдэд баярлалаа. За тэгээ яг Монгол үндснийхээ хоолыг үндснийхээ ресторанд зооглоё гэж бид шийдсэн байгаа. Та хоёртай бүр гоё үндэсний хоол амтлуулахаар ирсэн шүү. Яг үлсчихсэн яг. За явцгаа. За явцгаа. Тэр ингээд жирэн дээр орж ирэхээр өстой гоё харагдчих шүү. Манай их нарын үндэссэн балгаа залуу бүгдээр их гоё харагдав. Би тэдэг ийм юм бэлтгэж бодсон уу? Бодсон байх. Арай өөр байгаа. Тийм ээ. Одоо шагаагаа болохоор за манай гурван өгч маань нэг талынх нь мориулаад. За бид хоёр бол нэг баг болоод нэг талынх болоод. Тэгээд орхихтаа болохоор за бид хоёр дундаа нэг орхих юм уу? Хүн бүр нэг нэг орхих юм уу? Аа? Ээлжлээд орхичих واخгүй. Ер нь бол одоо ингэх واخгүй. Нөгөө хоолой хүлэнгээ биднээс нөгөө шагаан наадгаар натах гэдэг шүү дээ. Тэнгүүт энэ ч нэг баг, энэ ч нэг баг. Тэгээд багийн хүн одоо хаялаа, дараагийн хүн хаялаа ингээд ээлжлээд явах байхгүй. За ингээд хавуулаа ингээд явчих. Тэгэхээр бид гурав энийгээ явуулна. Та хоёр энийгээрээ явуулна. Тэгэхээр чин та гурав чи гурав барих юм шиг. Ингэчих сараач баг баг чинь бол бид хоёр нэг хоёр хаяал хоёр хаяал явчих юм шиг. Тэг тэг тэгвэл багт орж болно шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд эн чинь ерөөсөө шагаагаа орхиод морь буусан тоогоор нь л нэг явна шүү дээ. Тийм морь буусан тоогоор л нэг. Морь буухгүй дөрөв бэрх буувал дөрөв явна. Дөрөв явна тийм ээ. Дөрөв ижил буувал яах юм? Одоо энэ байлаа гэхэд нэг л явна. Дөрөв ижил явуул хэрэггүй. Дөрөв ижил буувал хоёр явчих. За за ингээд дөрмөө орхичлоо. За одоо эхлэх үү дээ. За манай багийн ахлагч маань хараа. За хин хин гэж одоо шагаагаа хайхаад чи 1 2 3 шү. 1 2 3 шү. 1 2 3 шү. За манай. За. Цагаан цагаан өнгийг манайх сонглоо. За тэгээд шагаагаа эхлээд хаяа да. За та хэдтэй амжилт хүсье. Та хэдийн маань одоо морин төрүүлэх болтугай гэж гисэн чи. За хоёр юм аа хоёр. За одоо шууд танах орхиод явуулсан. Одоо ингээд бид нар эхэлсэн. Над дээр бол морь буусан бай. За. Оо гэтээ гурван тийм ээ бууж шүү дээ. Оо за. Бараг л дөрөв буучлаа. За. Манаар төрүүлээ. За чү. Ингээд За энэ. Хэдэн удаа бууваа? 3 4 4 удаа. Дөрөв илүү илүү. Нилээ нилээ. Оюун хэд буу? Над хоёр буугаад тэгээ сүүлд дөрөв хонь болсон. Тий. Тэгээд 5 5 байна уу гэж. Хай. Дотроо цохлоо. Тийм үү? Манай хамтрагч бүсгүй биелсэн шүү. Энэ харуул гэхдээ юм байна. Цахилгаан клад болохоор амар гоё юм шүү дээ. Тэгээд одоо гар утас худалдааны төв яг баруун талд ганцхан юм одоо цагаан эдээ зардаг ийм юу байгаа. ажлын өргөө байгаа. Гэтэ Гэтэ ингээд та бүхэн маань энийг авч байна. Энэ бол ингээ гадуур ингээд одоо сүүлийн бас иймэрхүү юм дотроо бурамтай мурамтай чихэртэй гэдэг ингээд янз бүрээр гардаг бол их болцсон байлээ. Идээд үзэхээр ингээд нэг цагаан тэр ингээд доторх нь ингээд нэг юм цул сахар байдаг. Энэ бол одоо ингээ байглаараа бор тэгээд ингээд айгүй сахар ер нь баг байхгүйтай адилхан. Айгүй тийм органик авдагдаж байна. Тэгэхээр энэнд бол би их дуртай байхаар юм заавал авч хэрэглэмээр юм байна гэж бодлоо. За өөрийн тань идэж байгаа болохоор чацрагантай байна. Нэрстэй гэж байгаа, энгийн арал гэж байгаа. А дотроо төрөл бүрийн одоо шоколадтай, энгийн ч гэдэг юм байна. Тийм байгаа шүү. Өстой гоё юм байна. Байгаараа хэдүүлээ наадад дуслаа. Хоцсон баг нь хэм блэ? За манай баг хожлоо. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Тийм үстэй ямтаатай байх гоё. Дүү маань ингээ хоцсон байна. За одоо хожигдсан баг маань нэг даалгавартай. За та бүхэн ямар даалгавартай гэж бодож байна? Гоё л даалгавар. Энэ хоёрыгаа үүрээд ийшээ гүйштэй юм. Аа гүйгүй. За сараа их болохоор эмхтэй гин. Аа манай ананд их болохоор эмхтэй гин. Манай дүү юу ч хийхгүй. За энэ бол хөөрхөн нарийн байлаа. За манай мөнх тэнгэр дүү маань дуучин хөтлөгч байгаа. Манай оюун чулуун дүү маань Солонгост 10 жил сурч байгаад ирсэн. Манай эхнэр бол одоо Солонгост 11 жил болж ажиллаж амьдарч байгаад одоо ер нь өөрөө бизнес хийдэг. Манай эхнэр бас хоёлаа. Солонгосоос бас бараа оруулж ирж карго ажиллуулж зардаг. Би бас өөрөө урлагийн ажлыг хийдэг. Сос төгснө. Хизээд хөгжим бүжиг төгссөн, хөгжим бүжиг хийсэн. Аа би дуулах дуртай шүү. Хоёлаа нэг каракод ч юм уу. Тэгээ. Тэгээ болно шүү дээ. Ямар карго ажилладаг? Манайх Gangnam Cargo гэдэг одоо манай групп явж ирсэн. Нийт тийм нийт одоо 30 мянган дагагчтай тийм групп байдаг. Тэгээд хорооллын эцэст өөр тийм том контейнер буугаад тэндээ ингээд юу эрхэлдэг байхгүй юу? Бизнес эрхэлдэг юм. Ер нь бол нэлээд хандлт сайтай, дагагч сайтай тийм юу байгаа. Тэгээд тэрнээс гадна ер нь бол би ингээд нэг талаараа бас ингээд манай Монголд бас ингээд өөрсдийнхөө өв соёлыг дандаа бид нар нөө гаднаас худалдаа авах биш өөртөө үйлдвэрлээд ингээд те Солонгос хятад гэдэг ингээд зах зээлүүд рүү зүгээр том том заавалчгүй компаниуд биш. Яагаад зүгээр иргэн хин нэгэн байж болдгоо юм гэж яг боддог байсан. Тэгээд тэр мөрөөдлийн маань ихэнх хэсэг нь та хэд байж таарах баах гэдэгт итгэлтэй. Тэгэхээр зэрэг хичээгээрээ амжилт хүсье. Амжинэ. Ямар гоё нэртэй мөнх тэнгэр. Мөнх тэнгэр тий. Тэр чинь манайхан ч ерөөсөө манай нөхөр мөнх тэнгэр, би оюун чулуун, манай хүү мөнгөн уул, охин мөнгөн од гэдэг ерөөсөө дандаа нэг тийм гариг ирэхс газар тэнгэр гэл байгаль байгалаар л ер нь амилцсан байгаад идэг штэ. Монгол За ингээд манай их ноёд рестораны бас хоол цай нэхнээсээ орж ирж байна тийм ээ. За баярлалаа хиндөө. За нэг гоё цайныхаа тухай бас цайныхаа талаар гоё яриач. Манайх хийцтэй сүлээ цайгаар үнэний сүгээр сүлээд хунчор нохоо шүү гэх мэт эмээ урамлаар хандлагатай. Зөв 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 зөв. Ерөөсөө цайны үед ашигладаг. Өстөө сайхан юм байна. Шар тос хөвсөн шаргалтаж харагдсан. Гоё цай. Тэгээ өнөөдрийн бас нэвтрүүлгийн бас онцлог бол ерөөсөө л Монгол ах бай тий. Монгол ёс заншил, Монгол одоо монголчууд юу идэж эргэлдэггүй бүгднгийн яагаад тэр онцлогоос хойш бас өнөөдөр их ноёдод бас ингэж орж ирээд Монгол үндэснийхаа зоогийг бас барих гэж тийм ээ хамттай. Энэ хаяад орж ирээ шүү үргэлж бас айгүй сайхан гоё хоол цайтай байдаг. Тэгээ манай монголчуудын ерөнхийдөө дийлэнх нь одоо Монгол ах руугаа буцаад эргээд орж ирээ. Тийм. Ямар хамаагүй халуун зуршаа яг үнэ. Тийм. Монгол ахуйхаа бүх хэрэглээ ер нь ингээд урд нь нэг одоогоос 10 жилийн өмнө дээлтэй хүн харахаараа хөдөөний хүн бэ гэж харагдсан бол одоо тэр хүн нүдэнд дулаахан. Тийм шүү дээ. Ямар гоё юм бэ гэж хардаг байхгүй юу? Одоо өнөөдөр ихээр нэг энэ үндэсний бахархлын өдөр гээд хэдүүлээ бас бид нар өглөө нэвтрүүлгээ талбайгаас эхэлсэн. За тэгээд одоо нэг та хэдийн ажлын байр руу ингээд ирэх явцад бас хүмүүс нэлээ үндэсний хувцас өмссөн харагдаж байна. Талбай дээр хүртэл тийм. Тэгэхэд яг эндээс харахад бол стил нэг үндэснийхээ бүх зүйлийг ингээд сэргийгээд баяр ёслолуудаараа бол хүн болгон одоо үндэснийхээ хувцсыг үндэснийхээ одоо эд хэрэгслүүдийг ингээд хэрэгжилж гоёх жишээ нэ тийм жишээгээс харахад манай монголчууд стил энэ юугаал их дэлгэр хэрэгэлдэг болжээ гэж бас бодогдож байна, харагдж байна. Гоё байна. Албан газрууд хүртэл ингээд Монгол юу 7 хоногийн нэг өдрийг Монгол үндэсний хувцасаар бас гоёдог болсон байлээ шүү. Чи бас зүгээр цэцэрлэг сургууль энэ төр тийм. Тийм ээ. За хэдүүлээ түрүүн одоо бол нөгөө нэг аягны сайхан уут одоо энэ даллагны уут одоо энэ юуны уутныхаа талаар бол сайхан ажилласан. Одоо бид бид хоёр чинь орж ингүүтээ ийм гоё малгаанууд одоо ингээд өмсөөд бас одоо хоолоо идэх гэж зоогоо барих гээд байж байна. Аа тэгээд энэ сайхан малгайг бол манай мөгцөөгч маань одоо ингээд сайхан уралдаг байгаа. Энэ тэгээд бас энэ ард малгай, энэ хатан малгааны талаар бас гоё үг түүхийн нэг товчхон яриа. Тэгээд бас энэ малгай хийцийг бас хэр удаан хийсэн талаар гоё яриач та. Байсан. Тэнгүүтээ төрөлжүүлээд эхэлсэн. Хатан малгай, дөрвөн талт тэгэл ард малгайгаа төрөлжүүлээд. Одоо энэ энэ унжиж байгаа энэ унжлагын дээр бол бүгд гоё гоё нэмэлтээр гоё. Тийм үү тийм. Энэ одоо орчин үеийн болгож бүр гоё тийм. Үндснийхээ хэв маягийг орчин үеийн орчин үедээ хөлцүүлээд гэж байгаа. Тэрнээс манай дээр үеч чинь ямар ямар юмараа ингэж юу хатмал гэж байна. Ийм гоё чимэглийг хийхгүй шүү дээ. Аа энэ болохоор манай миний малгаанууд гэхлээр бүгдээрээ хатмалтай залаан дээр. Одоо хиймэр гэсэн бичиг байна. Юу давхиж яваа морь, морин хуур, ном сум хатны дүрс хүртэл байгаа. Зөв зөв. Хүмүүсийнхээ сонирхлоор одоо юм гэдэг нь хүн бүхний сонирхол өөр захиасных нь дагуул бүгднгийн Багасаа ойж ирсэн үйл маань өдөө болтол ингээд бас хадгалагдаж байна гэдэгтэй тийм. Аа бодоодоход миний ээжийн цус хатгаад идэх юм даа гэж бодсон шин. За манайхан хоолой зовлоорой. За. Сайн ажилласан удмал үзээд амжилтаа. За. Одоо нөө хоолныхаа талаар баяр дүү маань ингээ хоолныхаа талаар та бүхэндээ тайлбарлаж өгөхөөр өргөдөн орж ирлээ. Сайн байцгаана уу? Ингээд юуны түрүүнд та бүхэнд Эхнойд ресторанаар үйлчлүүлж байгаа баярлалаа. За өнөөдөр таад үйлчилж байгаа Эрдэнэ байгаа. Миний би. Аа ингээд том битүүшэл гэдэг нь болохоор 21 баяртай, хоньны авиргатай битүүлсэн. Ерөнхийдөө жижигхэн нөгөө нэг дандаа битүүшэл гэж байдаг шүү дээ. Тэрийг болохоор манай ресторан баяжуулаад тэгээ том битүүшэлгээ гаргасан байна. Ер нь одоогор бол нэлээд модонд орж байгаа. Яг одоо энэ нь болохоор метр бууз гэдэг ерөнхийдөө энэ хоёрыг хамт нь хослуулад идвэл айгүй тохиромжтой гэж явдаг. Одоо бид эдгээр цаашлаар залхуу бууз гэж явдаг шүү дээ. Яг тэр буузаага хоньны махтай. Тэгээд метр буузны маань хачранд болохоор энэ нийс салаад байгаа гэж ярьж байгаа. Ерөнхийдөө яг ингээд бид эд ер нь гэртээ байнгын идэж чадахгүй хоолнуудыг манай ресторан өдөр болгон мянган мянган гаргадаг гэсэн. Энэ болохоор хуухтай хорхоог байгаа. Хуухтай хорхог дээрээс нь алюминий модоор ботсон. Тэгээд будаатай байгаа. Энэ нь болохоор нэрийн шөл байгаа. Ерөнхийдөө чөмөг, тэнгүүтлээ хоньны грилцээ хавирах гэж байдаг шүү дээ. Грилдэж идэхээр айгүй амттай болдог. Тэгээ бидний яг нөгөө нэг тусгай жор гэж байдаг л да. Тэр жороороо амталсан 8 ширхэг баяжтай нэрийн шөл гэж байгаа. А энэ болохоор гэрийн тавтай хошоор байгаа. Угаасаа чимхмэл бидний яг наад мадмар ярих ерөнхийдөө иддэг. Яг тийм үндэсний хоолнууд байгаа. Эхнойд ресторан бол өдөр болго яг энэ хоолнуудаараа мянган мянган үйлчлүүлэгч яадаг байгаа. Хэдэн нэрийн төрлийн хоол хэдэн төрлийн хоол гардаг вэ? Ер нь бол Европ, Монгол, Итали гэдэг ер нь төр төрлийн хоолнууд гарна. Гэхдээ ихэвчлэн бол Монгол төрлийн хоолнууд байгаа. Гарсан байна. За талархлаа. Ажил үйлдэл нь өндөр амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. За хоол ундаа амтрхан зовлоорой. Шүд бол гоё зөөлөн шүд. Тийм байх. Зөөлөн. Амтлагч. Амтлахгүй яг органик нүртэл энэ их ноёд гэдэг бүр ач холбогдолцсон байгаа байхгүй. Цайн ямар гоё юм бэ? Цайн өстой гоё тийм. За энэ бодод байна. Нэмүүлээ цай нэмүүл. За ингээд манай Мөнх Тэнгэрийн өрс нэвтрүүлгийн анхдгаар дугаар инх өндөрлөж байна. За өндөрлөхийн өмнө бид бүгдэд бас эрхийн бичгээр бэлэг барьсан BE авц засвар, хишиг салон, аура онцлогооны багш нартаа талархлаа илэрхийлье. Мөн сонсголондоо бас талархлаа. Тэгээд бид бүгдэд бас бэлэг өгсөн та бүгдтэй бас баярлалаа, талархлаа гэлээ. А би нэвтрүүлгийн зүгээс та бүгдтэй гоё эрхийн бичгээр урамшуулж байгаа. За хамгийн түрүүнд би эрхтэйгээр нь дүүгээ өгчээ. За очоод энэ би авч засвар сэлбэг худалдаагаар очоод тосоо өнгөө солиулаарэ. Машинтай тийм манайхан. За тосоо өнгөө солиорой хаан бол дүүрэг байдаг. За баярлалаа. За энэ болохоор хишиг салон гэж байгаа. 3 4-р хороол арын зам байдаг шүү дээ. 6 дугаар бичлэл хороолын урдлын зам. А тэр чинь эцэст нь 13 дугаар сургууль гэж байдаг. Тэрний баруун талд хишиг салон гэж байгаа. За тэгээд энэ дээр утас хаягтайгаа цуг авах шүү. За. За ингээд нэлээе энэ гүйхэн бичгээр. За баярлалаа. 50% хямдралтай өрсний үйлчлэгийг авах эрхийг олгож байгаа. Энэ олон улсын тэмцээнд оролцдог маш мундаг мастер гэгч маань байгаа. За одоо аура онцлогоо хэл гэдэг та хэд мэн. Тэ? Одоо энергийн зөв бомбын ирнэ тэ. За тэгээд аура онцлогооны маш мундаг 20 жил одоо энэ хөг судалсан, өөрөө бяцлагсан энэ багшийн маань аура онцлог нь бас өн төлбөргүй орох эрхийн бичгээр шагнаж байна. Дандаа оюуны болон тэргүүнд чинь хөөрхийн гоё бэлэнгүүд байгаа шүү. За. Тэгээд энэ дотор байгаа ингээд гурван хүн маань өөрсдийнхээ сайн дураар энэхүү гурван одоо буянтангуудыг маань одоо мэдээлэл сурталчлах ч юм уу таниулж өгөөч үзэгч та олондоо. За баярлалаа. Ийм гоё агч хоёрын маань бас юм нэвтрүүлэгтэй анхны дугаартай. За тэгээ энэ гоё контенттэй хамтарч ажиллаж байгаа эрхийн бичгийн эздүүдтэй энэ үйл ажиллагаа явуулж байгаа бас хүмүүстэй бүгд бас амжилтыг юунд түрүүнд хүсье. За тэгээ эхлээд бол одоо энэ эрхийн бичиг эрхийн хүндэт танаа одоо би авт засвар сэлбэг худалдаа хангуул дүүрэг 2 дугаар хороо эрлийн автобусны буудлын чанхуур машины тосоо бас ирж солиулаарай гэсэн эрхийн бичиг. Би гэдэг энэ би бас юу юм бэ? Зүгээр шууд Facebook-ын би гэж бичсэн байдаг. Зүгий гэдэг. Зүгий гэж. Энэ засварын газрын бас эзнийх нь бас нэг үйл ажиллагаа би хөтлөж өгчсэн. Намайг ч тань. Баярлалаа. Тий. А энэ маань нөгөө өмнө нь өргөө каньер театрын урд байсан. Тийм. Одоо нүүцэн. Ах хичээртэй бас амжилтыг хүсье. За дараагийнх нь бол одоо энэ бас аура онцлогооны эрхийн бичгээ. Хүний хэмж ангаах ухааны докторант, сүнс судлалын доктор, сэтгэл засалч, альтернатив ангаах ухааны судлаач, биоэнерги, дээд эрүүл мэндийг судлагч, чандаас халих бясалгалын багш Батмөнх танд бас талархснаа илэрхийлье. Санаа зүг бол заяа зөвөө гэсэн сайхан бас урайтай. За түрүү хэлсэнчлэн бас хишиг салон мастер чинь хишиг талаа гэж дахин дахин бас амжилтыг хүсье. Сайн сайхныг хүсье. Баянгол дүүрэг 13 дугаар сургуулийн зүүн талд 9 дугаар байранд одоо ингэж байршилж байгаа. Өсний бас ингээ хүн 50% хөнгөлөлттэй их юм бичгийг бид бүхэнд гардуулсан байна. Тэгээд ажлын амжилтыг хүсье та бүхэндээ дахин дахин бас талархснаа илэрхийлье. Үс сайхан бол зүс сайхан. Нэг өнөөдрийн энэ сайхан арга хэмжээг одоо Монголынхоо одоо олон ашиг шимийг бүрдсэн нэм сайхан цагаан эдэгээр үүжсэн сонсголын дүүдээ маш их баярлалаа. Энэ бол ар хангаан цагаан эдээ ам сонир сайтай юм сайхан цагаан эдээ байсан байна. Сайхан одоо Монгол ахиар хастайсан. За тэгээд дүүдээ ажлын амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Солонгос улсад ажиллаж хөдөлмөрлөж буй Цолмон жаргал болог пост. За мөн Солонгос улсад ажил хөдөлмөр эрхэлж буй Цолмон жаргал Болор талс хоёр эгчтэй маш их баярлалаа. Биднийг ивент тэтгэж нааш цаашаа явахад гүний их том тусалцаа үзүүлсэн та хоёртаа маш их баярлалаа. Хоёр эгчтэй нэг нь нөхөр хоёр. Тэгээд энэ хоёр маань бас нөгөө карго ажилладаг. За гэр бүлийн хоёртаа маш их баярлалаа. За мөн Солонгос улсад ажил хөдөлмөрөөр эрхэлж буй Цолмон жаргал Болор талс хоёр гэр бүлийн хоёртаа маш их баярлалаа. Мөн Солонгос каргоны үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Ажилд нь өндөр амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Үндэсний үйлдвэрлэгчдээ дэмжицгээе. Монгол улс Мандан Бадраг. Хүрээ! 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 Thank